За 16 дугаар бодлого. За y-ийн зүйг хэсэх гэсэн функц өгсөн маань өөрөвлөг квадрат функц. За энэ функцийн за аль нэг ямар нэг зэрэг татсан шүргөгч маань за уг шугам функцтай буюу уг шулуунтай перпендикуляр байх юм байна. Тэгэхээр тэр шүргөгч цэгийн координатыг олоо гэж байна. За өөрөөр хэлбэл төсөөлөөр зурга зураад үзвэл за квадрат функц учраас нэг юм парабол байна. За тэгээ параболын хаана нэгтэй нэг юм шүргөгч шулуун байх нь. За тэр шулуунтай перпендикуляр нэг шулуун байгаа. За энэ шулууныхын тэгштгэл болохоор 2x хасхны y нэмэх нь 1 гэдэг шулуун байна. За тэнцүү тэг юм байна. За энэ нь болохоор өгөгдсөн функц буюу y тэнцүү x квадрат гэдэг функц байна. Тэгэхээр бидний гол зорилго болохоор энэ за цэг байлаа гэж үзвэл а цэгийн координат буюу x y-г олох ёстой гэсэн үг. За За хэрвээ функц өгөгдсөн байвал үндсийн коэффициентээ олохын тулд анхны функцээс шууд уламжлал авчдаг байгаа. За тэгэхээр анхны функц маань уламжлал 2x гарч байгаа гэсэн үг. Нөгөө талаас за хоёр шулуун маань перпендикуляр байгаад байгаа. Тэгэхээр хоёр шулуун хэдийд перпендикуляр байдаг бол тэгэхээр байдаг бол тэгэхээр за үндсийн коэффициентуудын үржвэр хасах нэгтэй тэнцүү байх юм бол тухайн хоёр шулуун хоорондоо перпендикуляр гэж хэлдэг. За тэгэхээр уг шулууныхаа үндсийн коэффициентийг олчих юм бол энэ шүргөгч шулууны үндсийн коэффициентийг бол олох боломжтой гэсэн үг. За тэгээд уг тэгштгэлээс үндсийн коэффициент олохын тулд y-г нэг талд нь ялгаад за үлдсний нөгөө талд нь ялгах юм бол үндсийн коэффициентээ шууд хэлэх боломжтой. За тэгэхээр юу болох вэ гэхээр y-г тэнцүү. За 2x нэмэх нь 1 гэсэн үг. За тэгэхээр өөрөөр хэлбэл y-ийн өмнөх коэффициент нэгтэй тэнцүү байх юм бол x-ийн өмнөх коэффициентийг шууд үндсийн коэффициент гэж авах боломжтой учраас нэгдүгээр үндсийн коэффициент нь бол 2 гарч байгаа гэсэн үг. За тэгээд перпендикуляр учраас за хоёр дахь үндсийн коэффициент өргөжүүлэхээр хасах 1 байх ёстой учраас хоёр дахь үндсийн коэффициент бол хасах 2.1 болно гэсэн үг. За тэгээд өөрөөр хэлбэл үндсийн коэффициент нь 2.1 гэж байгаа. А нөгөө талаас үндсийн коэффициент нь 2x учраас за энэ хоёрыгоо тэнцүүлчихвэл за x-ийн нутга хасах 4.1 гэж гарна гэсэн үг. За энэ юу гараад ирвэ гэвэл нөгөө а цэгийн x-ийн утга маань хасах 4.1 гэж гарч ирчихсэн гэсэн үг. За тэгээд а цэг маань өөрөөр хэлбэл энэ парабол дээр орж байгаа учраас энэ функц үнэн байх ёстой. Тэгэхээр бид y-г нь олохдоо y-тэнцүү x квадрат энэ функцтай шууд x-ийг орлуулчихвал хасах 4.1-ийн квадрат тэнцүү 16.1 болно гэсэн үг. За тэгээд өөрөөр хэл бодлогын хариу буюу шүргэлтийн цэг маань x нь хасах 4.1 за y-г нь 16.1 болно гэсэн үг.